Ингээд өнөөдрийнхөө шинэ үгсийг үздэгээ та бүхэн дагаад уншаарай. Эхний үг enroll. Enroll. А та бүхэн харж байгаа хоёр өөр бичлэгтэй байна тийм ээ. Эхнийх дээр бол хоёр эл эсгэр бичсэн байна. Дараачих дээр нэг эл эсгэр бичсэн байна. За хоёр эл эсгэр бичих юм бол Америкчуудын бичдэг бичлэг байгаа. А харин нэг элтэй байх юм бол British English буюу Англичуудын бичдэг юм бичлэг байх нь байна. За утгын хувьд бол элсэж орох гэсэн утгатай байгаа. Элсэж орох. Ямарваа нэгэн сургууль за курс дамжаанд элсэж орох тийм ээ. А харин enrollment гэд мент гэж авах юм бол элсэлт буюу нэр үг үүсчдэг байх нь байна. Элсэлт. За тэгвэл хамтдаа жишээ өгүүлбэр уншъя. If you want to enroll in business school, you will need to take the graduate management admission test or GMAT. За, if you want to enroll in business school, хэрвээ та одоо бизнесийн ямар нэгэн сургуульд элсэж орохыг хүсэх юм бол GMAT гэсэн юм шалгалтыг өгөх ёстой гэж байна тийм ээ. За, GMAT гэхээр бизнесийн сургуульд орохдоо заавал юм өгдөг шалгалт байгаа. Дараачихаа үгийг хамтдаа уншицгаая. Major. Major. А дуудлагыг сараарай major гэж уучлах нь тийм ээ. За утгын хувьд бол ямар нэгэн мэрэгчлэр суралцах гэсэн үүл үгээрээ ямар нэгэн мэрэгчлэр суралцах гэсэн утгыг гаргадаг байгаа. За жишээлх юм бол she's majoring in psychology. She's majoring in psychology. За тэр сэтгэл судлалаар суралцж байгаа. Тийм ээ сэтгэл судлалыг сонгон гол хичээлээ олгон суралцж байгаа. Ийм мэрэгчлэр суралцж байгаа гэсэн утгаар орж байна. За тэгвэл үүл үгээс гадна нэр үгийн үүргийг гүйцэтгэдэг байгаа. Тухайн сонгон суралцж буй хичээл буюу сонгон суралцж байгаа мэрэгжил гэсэн утгаараас орж болдог байгаа. За жишээлх юм бол My major is psychology. My major is psychology. А миний мэрэгжил бол сэтгэл судлал тийм ээ. Би сэтгэл судлалаар суралцж байгаа гэсэн утгаар орж байна. Ингээд дараачихаа үгийг хамтдаа хэлцгээе. Dormitory or hall of residence. Dormitory or hall of residence. За энэ хоёр үг маань хоёулаа адилхан оюутны дотуур байрыг хэлдэг байгаа. Оюутны дотуур байр. За dormitory юм уу эсвэл dorm гэхээр Америкчуудын хэлдэг үг хэлдэг байгаа. А харин hall of residence гэвэл бол British English болчдөг байна. Тэгээд та бүхэн харж байгаах dormitory гэж хэлэхээсээ илүү товчлоод dorm гэж хэлдэг байгаа тийм ээ. Товчлсон үг нэхэн байна. Dorm. За тэгвэл жишээ өгүүлбэрээ хамтдаа уншицгаая. In my first year I lived in a dorm. In my first year I lived in a dorm. За би эхнийхээ жилд бол оюутны дотор байранд амьдарсан гэж байна тийм ээ. За тэгвэл dorm гэж хэлхийн оронд бүгдээрээ dormitory гэж хэлж болох нь байна. А мөн hall of residence гэж хэлж болох нь байна. Дараачийн үг. Tuition fee. Tuition fee. За tuition fee гэхээр тухайн сургалтын төлбөрийг хэлдэг байгаа. Сургалтын төлбөр тийм ээ. За тэгвэл жишээ өгүүлбэр хамтдаа уншъя. University tuition fee is getting higher year by year. University tuition fee is getting higher year by year. За их сургуулийн оюутны одоо сургалтын төлбөр жил ирэх тусам өсөж байна гэж байна тийм ээ. Дараачийн үг assignment. Assignment. За та бүхэн утгыг харж байна. Бидалт гэсэн утгатай байх нь байна. Бидалт. За тэгвэл жишээ өгүүлбэр хамтдаа уншъя тийм ээ. Our teacher gives us a lot of assignments. Our teacher gives us a lot of assignments. А манай багш биднэрт маш их бидалт өгдөг гэж байна. Дараачийн үг. GPA. GPA. Боё, сурлагын голч дүн ингэж хэлдэг байх нь. Сурлагын голч дүн. За тэгвэл GPA гэхээр яг товчлсон үг байх нь шүү дээ, тийм ээ. За тэгвэл яг бүтэн үг маань Grade Point Average. Боё, яг голч сурлагын одоо дундаж дүн гэсэн утгаар орж байна, тийм ээ. Тэгвэл жишээ өгүүлбэрээ хантаарай. If you want to apply for this scholarship, your GPA must be above 3.5. За, хэрвээ та одоо ямар нэгэн тэтгэлэгт анкета өгөхийг хүсэх юм бол голч дүн чинь 3.5-аас дээш байх хэрэгтэй гэж байна тийм ээ. 3.5-аас дээш голч дүнтэй байх хэрэгтэй. За, сайн байна. Дараачихаа үгийг хамтдаа хэлцгээе. Recommendation letter. Recommendation letter. За, letter гэдэг нь та бүхэн мэдж байгаа захидал захиа гэсэн үг тийм ээ. А харин recommendation гэхээр санал болгох зөвлөх гэсэн утгатай байгаа. За тэгвэл санал болгосон захидал буюу тодорхойлтыг хэлдэг байх нь байна. Тодорхойлолт. Тэгвэл тухайн багш тухайн оюутныхаа зан чанар болон сурлагын байдлыг нь тодорхойлж одоо сайшааж бичсэн юм тодорхойлтыг хэлдэг байх нь тийм ээ. Тэгэхээр оюутнууд бол ямар нэгэн тэтгэлэг анкета өгөхдөө ч юм уу эсвэл ажилд орохдоо заавал юм recommendation letter-ыг бас бичүүлж авах шаардлагатай байдаг. За тэгвэл жишээ өгүүлбэр хамтдаа уншицгаая.
To apply for the scholarship, you have to have two recommendation letters from your teachers. 자, 그리고 뜻득 함락트하인 тулд, 인후 뜻득 анкета өхийн тулд багшаасаа 2 тодорхойлолт авах хэрэгтэй гэж байна, тийм ээ? Дараагийн үгийг хамтдаа харцгаая. Thesis. Thesis. Боё, дипломын ажлыг thesis гэж хэлдэг байна. Дипломын ажил. За, бид нэр бакалавр болон магистр, докторийн дипломын ажил бичиж болно, тийм ээ? За, жишээ өгөлбөр. I'm going to defend my thesis this Thursday. I'm going to defend my thesis this Thursday. За, defend хэрэг хамгаалах гэсэн утгатай байгаа. За, тэгвэл би энэ дөрөвт өдөр дипломынхаа ажлыг хамгаална гэж байна, тийм ээ? Дахин нэг жишээ өгөлбөрийг хамтдаа харъя. He did his master's thesis on the renewable energy. He did his master's thesis on the renewable energy. За, тэгвэл ямар сэдвээр тухайн дипломынхаа ажлыг бичсэн бэ гэж хэлэхдээ thesis on гэж байгаа тухайн сэдвээр хэлдэг байна, тийм ээ? За, тэгвэл энэ өгүүлбэрийн хувьд тэрээр сэргээгдэх эрчим хүчний талаар магистрийнхаа дипломын ажлыг бичсэн гэж байна. Дараагийн үгийг хамтдаа харцгаая. Dissertation. Dissertation. Боёо, эрдмийн зэрэг цалд гарилсан бүтээлэг хэлдэг байна. За, манайхан бол диссертац гэж хэлдэг тийм ээ. Диссертаца хамгаалах, диссертаца бичих гэж ярьдаг шүү дээ. Тэгвэл томоохон хэмжээний зэрэг цалд гарилсан бүтээлэг хэлдэг байна. За, доктор, профессор, академич гэх мэтчлэн тийм ээ. Тэгвэл жишээ өгөлбөр хамтдаа уншъя. His dissertation was on the novels of Bronte sisters. His dissertation was on the novels of Bronte sisters. За, Bronte-ийн эгчдүүсгээд Английн алдартай зохиолч гурван эмэгтэй байдаг. За, тэгвэл эдгээр зохиолчдын тууж болон зохиолын талаар диссертаца хамгаалсан гэж байна, тийм ээ? За, тэгвэл бид нэр бакалаврынхаа дипломын ажлыг бол dissertation гэж хэлж болохгүй байна. Ягаад гэвэл илүү томоохон хэмжээний зэрэг цалын талаар ярьж байгаа учраас зөвхөн thesis гэж хэлэх нь шүү дээ. Бакалавр, магистрийн хувьд, тийм ээ? За, ингээд дараачийнхаа үгийг хамтдаа харцгаая. Graduation ceremony. Graduation ceremony. Боё, хонхны баярыг хэлдэг байгаа. За, мөн төгсөлтийн баяр гэж бас хэлж байна, тийм ээ? Хонхны баяр, төгсөлтийн баяр. За, тэгвэл жишээ өгөлбөр хамтдаа уншъя. The graduation ceremony will be held on the 15th of June. The graduation ceremony will be held on the 15th of June. За, 6 сарын 15-нд хонхны баяр болно, төгсөлтийн баяр болно гэж байна, тийм ээ? Тэгэхээр хонхны баярыг бүгдээрээ bell ч юм уу, хонх гэж л ерөөсөө хэлдэггүй ахна байна. Graduation ceremony гэж хэлэх нь байна, тийм ээ? Ингээд бүгдээрээ их сургуультай холбоотой түгээмэл үг хэллэг үзлээ. Тэгвэл эдгээр үгсээ баттгаад нэгэн дасгал ажилцгаая. Та бүхэн дэлгэцэн дээр гарч байгаа зургийг харан AB гэсэн хувилбараас тохирох хувилбарыг сонгоорой. Ингээд ихний асуулт. What are they celebrating? A. Thesis. B. Graduation ceremony. Зөв хариултаа хамтдаа шалгацгаая. Та бүхэн тохирох хувилбараа сонгосон байгаа. За, асуултын хувьд бол эдгээр хүмүүс юу тэмдэглэж байна вэ гэж асууж байна, тийм ээ? Юу тэмдэглэж байна вэ? За, A. Thesis. Тэгэхээр дипломын ажлыг хэлж байгаа шүү дээ. За, мэдээж дипломын ажил тэмдэглэнэ гэж байхгүй. Тэгэхээр graduation ceremony буюу төгсөлтийн баяраа тэмдэглэж байгаа байх нэ. Дараагийн асуултыг хамтдаа харъя. What is it? A. Dormitory. B. Dissertation. Зөв хариугаа хамтдаа шалгацгаая. За, зургаа харах юм бол бүгдээрээ оюутнууд бол нэг байранд ороод суучихсан байна, тийм ээ? Тэгэхээр мэдээж дотор байранд байх шиг байна. Тэгвэл дотор байр буюу dormitory гэсэн хэлбэрийг сонгох нь зөв байжээ. Аа, dissertation гэдэг хэлэх юм бол диссертац буюу эрдмийн зэрэг гарилсан бүтээлгээд бүр ондоо утгатай үг болчихно, тийм ээ? За, дараагийн асуулт. She is doing A. A recommendation letter. B. An assignment. За, зөв хариу хамтдаа шалгацгаая. Тэгэхээр энэ дээр бол энэ нэмэгтээ тэмдэгт номонда дарагдчихсан маш их даалгавраа хийж байна, тийм ээ? Даалгавар буюу бидаалтаа хийж байна. За, тэгвэл бидаалтын бүгдээрээ assignment гэж хэлж байгаа шүү дээ. She is doing an assignment. Аа, recommendation letter буюу A хувилбарыг авъя гэхээр тодорхойлт гэсэн утгатай. Тэгэхээр бол тодорхойлолтоо хийж байна гэж бол хэлэхгүй, тийм ээ? Тэгэхээр B хувилбар мэ зөв байсан байна.
Дун чатны өгсөн сангийн 12 дахь хичээл маань та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Өнөөдрийн хичээлээр бид university буюу их сургуультай холбоотой түгээмэл үг хэлэх үзэж байгаа. За тэгвэл үргэлжлүүлээд их сургуулийн оюутнуудыг юу гэж хэлж болдог талаар хамтдаа үздэгэй. Ингээд эхний үг undergraduate. Undergraduate. А та бүхэн дуудлагыг сараарай. Graduate буюу J гэсэн агаар хэлж байна тийм ээ. Undergraduate. Буюу бакалаврын оюутныг ингэж хэлдэг байгаа. Бакалаврын оюутан. Бакалавртай сурж байгаа оюутан тийм ээ. За яагаад undergraduate гэж хэлдэг вэ гэхээр тухайн оюутан бол бакалавра төгсөөгүй байгаа. Тэгээ хараахан төгсөөгүй байгаа гэсэн утгаар under гэж хэлдэг байх нэ. За тэгвэл жишээ хөгжлөрийг хамтдаа уншицгаая. During her undergraduate years at Harvard University, she was awarded the best student twice. За тэгээ Harvard-ийн их сургуульд бакалавртай сурж байхдаа хоёр чудаа шилтгэн шилтэг оюутнаар шалгарч байсан гэж байна тийм ээ. За тэгвэл undergraduate гэдэг үг маань бакалаврын оюутан гэж яг хүн гэсэн утгаараа орхоос гадна бакалаврын гэсэн тэмдэг нэрийг бас үүсгэж болдог байгаа. Бакалаврын. За жишээлбэл бол undergraduate degree буюу бакалаврын зэрэг гэж хэлж болох юм тийм ээ. За мөн undergraduate course буюу бакалаврын хичээл, бакалаврын дас сургалт. Дараагийн үг undergraduate student. За бакалаврын оюутан. Тэгэхээр нэг ясандаа undergraduate гэж хэлж болох нь аа мөн undergraduate student гэж хэлж болох нь тийм ээ. Тухайн оюутныг нь хэлэхтэй. За тэгвэл бакалавртаа сурахад бид нэр 4 жил сурдаг байгаа. Тэгвэл 1-р курсын оюутан, 2-р курсын оюутан, 3-р, 4-р курсын оюутныг бас өөр өөрөөр хэлж болдог байгаа. Тэгвэл юу гэж хэлдгийг хамтдаа харцгаая. Freshman. Боё 1-р курсын оюутан. За 1-р курсын оюутныг freshman гэж хэлдэг байх юм тийм ээ. Яагаад ингэж хэлж байна гэхээр яг дөнгөж орж ирж байгаа шинэхэн оюутан гэсэн утгаар freshman гэж хэлдэг юм байна. Дараагийн үг sophomore. Sophomore. Боё 2-р курсын оюутныг sophomore гэж хэлдэг байх нь. 2-р курсын оюутан. За тэгвэл 3-р курсын оюутныг junior. Junior. За энийг бол хүүхдүүд их андуурдаг байгаа. Junior гэхээр харин 1-р курсын оюутан гэж их ойлгохдоор байна тийм ээ. А тэгвэл эсвэргээрээ 3-р курсын оюутныг хэлдэг ах нэ. Дараагийн үг senior. Senior. Боёо төгсөх курсын оюутныг senior гэж хэлж болох юм. За жишээлхиим бол she is a senior at Harvard University. А тэр Harvard-ийн их сургуулийн төгсөх курсын оюутан тийм ээ. За үргэлжлүүлээ дараагийн үгийг хамтдаа харцгаая. Graduate or postgraduate. Graduate or postgraduate. За энэ хоёр үг маань хоёулаа адилхан магистрант юм уу докторантыг хэлдэг байгаа. Магистр юм уу доктортой сурж байгаа оюутныг ингэж хэлж болдог байна тийм ээ. За graduate гэх юм бол Америкчуудын их илүү хэрэглэдэг байгаа үг байгаа. А харин postgraduate гэхээр British English буюу англичуудын илүү төлхөө хэрэглэдэг үг байх нэ. А гэхдээ утгын хувьд бол ямар нэгэн ялгаа байхгүй тийм ээ. За мөн яг тухайн оюутныг нь хэлхээсээ гадна магистрийн, докторийн гэсэн тэмдэг нэрээрээ бас орж алддаг байгаа. За жишээлхиим бол post graduate degree. Буюу магистр докторийн зэрэг, тийм ээ? Post graduate course. Буюу магистр докторийн сургалт гэх мэтчлэн тэмдэг нэрээрээ бас орж алддаг юм байна. За тэгвэл хамтдаа жишээ өгүүлбэр уншицгаая. There will be a welcome party for graduates in October. За энэ 10 сард Магистр болон докторуудад докторантуудад зориулсан танилцах үдшилэг болно гэж байна тийм ээ. За тэгвэл энэ дээр зөвхөн магистрийг нь хэлэхгүй доктортой сурж байгаа хүмүүсийг ч гэсэн хамруулад хэлж байна гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө ерөнхий үг байх нь байна. Дараагийн үгийг хамтдаа харцгаая. Nerd. Nerd. За nerd гэхээр ерөнхийдөө номын оюутныг хэлдэг байгаа. Одоо зөвхөн хичээлээ маш их хийдэг аа буцаад одоо нийгмийн үйл ажиллагаанд тэр болгон оролцдгоо жоохон тийм ичимхий номын оюутныг бол nerd гэж хэлдэг юм байна. За тэгвэл жишээ өгүүлбэр хамтдаа уншъя. Be nice to nerds. Chances are that you will end up working for one. Bill Gates. За тэгвэл Bill Gates-ийн хэлсэн үг ахна тийм ээ. За энэ номын одоо хичээлдээ юм сайн хичээлээ хийдэг оюутнуудад их сайн хандаарай. Ягаад гэвэл нэг л өдөр чи тэднэрт ажиллаж магадгүй. Тэдний ажилтнаа болж магадгүй. Гэж Билл Гейтсийн хэсэг байх нь тийм ээ. За дараагийн үгийг хамтдаа харъя. Bully. Bully. Буюу дээрлэх хүнийг ингэж хэлдэг байх нь дээрлэх хүн. За жишээлх юм бол she is a bully. За тэр их дээрлэх хүн гэсэн утгаар орж болох нь тийм ээ. За тэгвэл яг дээрлэх хүн гэж яг хүний ха утгаар орхоос гадна үүл үгээрээ дээрлэх гэсэн утгаас гаргадаг байгаа. Дээрлэх. За жишээлх юм бол When I was a junior at college, I used to be bullied a lot. When I was a junior at college, I used to be bullied a lot.
За энэ дээр when I was a junior at college буюу би коллежийн одоо 3 дахь курст байхдаа маш их дээл хүлдэг байсан гэж байна тийм ээ. За энэ дээр бол to be bullied гэд идэхгүй хിവэр орчихсан байх шүү дээ. Дээл хүлдэг байсан. Ингээд бүгдээрээ их сургуулийн оюутнуудыг юу гэж нэрлэдэг талаар хамтдаа үзлээ. Тэгвэл эдгээр үсээ баттгаад нэгэн дасгалыг хамтдаа ажилтгаая. А та бүхэн дэлгэцэн дээр гарч байгаа 6 оюутнуудыг хараад хүсэгтэн дотор байгаа үсээс тохирохыг нь сонгоорой. Зөв хариугаа хамтдаа шалгацгаая. За эхний оюутан Джейн гэж байна тийм ээ? Джейн. За Джейни хажууд бол 2 дугаар курсын оюутан гэж хэлсэн байх шүү дээ. За тэгвэл 2 дугаар курсын оюутныг sophomore гэж хэлж байгаа тийм ээ? Тэгэхээр Джейн is a sophomore. За дараагийн оюутан Тим байна тийм ээ? За Тим бол маш их ном барьчихсан одоо нүдний шилтэй хичээлээ их сайн хийдэг юм оюутан байна тийм ээ? За тэгвэл хичээлээ дандаа хийдэг оюутныг nerd гэж бүгдээр хэлж байгаа. Nerd. За Тим is a nerd. Сайн байна. Дараагийн оюутан Ann. За Ann-ийн хувьд бол 3 дугаар курсын оюутан гэж хажууд нь бичигдсэн байна тийм ээ? 3 дугаар курсын оюутан. За тэгвэл 3 дугаар курсын оюутныг бүгдээрээ junior гэж хэлж байгаа шүү дээ. Ann is a junior. За дараагийн оюутан John байна тийм ээ? За John-ы хажууд бол 1-р курс гэж хэлсэн байна. За тэгвэл 1-р курсын оюутныг freshman гэж хэлж байгаа тийм ээ? John is a freshman. Дараагийн оюутан Mary. За Mary дээр бол 4-р курсын оюутан гэж хэлсэн байна. Тэгвэл 4-р курсын оюутан боيو төгсөх курсын оюутныг бүгдээрээ senior гэж хэлж байгаа тийм ээ? Mary is a senior. За тэгвэл хамгийн сүүлийн оюутан Bob бол их дээрлхүү харагдаж байна тийм ээ? Одоо нэг өөр оюутныг бол задж байгаа юм зур харагдаж байна. За тэгвэл дээрлхүү буюу bully гэж хэлэх нь тийм ээ? Bob is a bully. Дээрлхүү хүн гэсэн утгаар. Өнөөдрийн хичээлээр бид university буюу их сургуультай холбоотой түгээмэл өгүүлэг үзлээ. Дээд боловсрол их сургуулийн талаар дунд түвшний хэмжээнд чөлөөтэй ярьж чаддаг болсон байхаа гэдэгт итгэлтэй байна. Ингээд дунд чатны үгсийн сангийн нийт 12 сурал хичээл маань өндөрлөж байна. Энэ бүх хугацаанд үдсэн үгсээ марталгүйгээр үргэлж сэргээж баталгаж байгаарэ. Нэг үгийг нэг л хараад чэйжлэн гэж байдаггүй. Тийм учраас та бүхэн аль болох уншиж, бичиж, ярьж, сонсож шинэ үгсээ үргэлж сэргээж байгаарэ. Ингээд хичээлийн туршид хамтдаа байж хичээлдээ эдгээр оролцсон та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхний англи хэл сурах үйлст амжилт төгсөө.